За мариулан суудаа. Жарны тооллын эхэн мөчлөг хувьтайхан үздэг хулган жилийн угтан авч сар шинтэйгэн дөөрөн золгож байгаа эрхэм мэрэгэн үзэгчдийн түмэн амар амгалан айлтгах мэдчилье. Үндэс угсаа ёс заншлаан дээдэлдэг тааландан зориулдаг манай өв соёл хөтөлбөр маань энэвдаад баруун халахад буюу баруун урайханд дуулагддаг газрын холоос хүйдэлтэй алтан шарга баримын гэсэн уртын сайхан дуугаар эхэлж байгаа нь зүгээр жирийн тохиолдлын хэрэг санамсаргүй хэрэг биш юм аа. Монгол хүн бүхэн аливаад бэлгүнийг боддог. Сайн сайхны ёроолыг дуу хуураараа, ёроол магтаалаараа, шүлэг найргаараа эхлүүлдэг тэр эрхэм ёс зарчмыг бид хүндэтгэж гэж байна. Ингээд би та бүхэнтэйгээ дуучнаа танилцуулъя. За. Та сайн байна уу? Сайн амархан сайн байна уу? Тарган сайхан үлжиж байна. Тарган сайхан үлжиж хавартаага өнтөө сайхан золгож байна уу? Сайхан золгож байна. За, нутаг ордоор цаг зууд агаар тэнгэрийн байдал ямар хөө байна да? Хэр зэрэг сайхан өнтөө өвлж үү? Ангилдээ сайхан өнтөө өвл боллоо. Одоо тэгээ сайхан хавар болох байгаа л. Гэсэн. Монгол хүмүүс дандаа аман бэлдэг тэгшөөдөд тэгшдүүрэн үгсийг цагаан сарын өдрүүдэд айлдаж хэлдэг юм ёстой. Тэгэхээр энэ хүн маань Говьалтай аймгийн Бугут сумын уугуул. Хавчнаар бол одоо Ластан аймгийн Дайчвангийн хошууны одоо тайж угсаатан Будхүүгийн төрмөнх гэж юм байна. За өдгөө хүртэл одоо буянт булаангаа дуулж бас сүргийн бэлчээрт ардын сайхан дуугаан, тэгцмэ уртын сайхан дуугаан дуулж өдгөө одоо соёлын өв тээгч гэдгээр бүртгэгдээд байгаа. Бас одоо аймгийнхан уртын дууны холбооны тэргүүн ийм хүн байна да. За тэгээд энэ таны дуулсан дуу ер нь ямар утга учиртай дуу вэ? Зөвхөн танаа Бугут суманд дуулагддаг байна уу? Одоо тойргийн бас зэрэгэлдээ хөрш сумуудад бас дуулагдаж байна уу? За энэ дуу шашин төрийн холбогдлолтой дуу юм гэлээ. Манай өвгд эцэс минь одоо тэр нутаг шууныхан маань дуулгаж ирсэн дуу. Тэгээ энэ дууны одоо түүхгүй л одоо бас их сонин түүхтэн байгаа энэ газрын дундаас хүйдэлтэй алтан шарга мөрмөн түүний хөлгөвчөнд жуузанд богд далаалам гурвалжин шар цүмийг гуугийн замаар зална гурван түмэн шавнырыг шингэн гэж сануузаа. Дөрвөлжин шар цүмийг дөтийн замаар зална дөрвөн түмэн шавнырыг шингэн гэж сануузаа. Таван тохоо майдрыг давжээ гэж сануузаа. Таван түмэн шавнырыг шингэн гэж сануузаа. Ингээд 7 тохоо майдрыг 70 тохоо майдрыг давжээ гэж сануузаа. 7 түмэн шавнырыг шингэн гэж сануузаа. 80 тохоо майдрыг намхан гэж бодуузаа. 8 түмэн шавнырыг шингэн гэж сануузаа гэд энэ дээр үе. Ийм холбогдолтой дуу байгаа. Уртын дуу бол ерөнхийдөө бол их цөөхөн бадагтай байдаг шүү дээ тийм ээ. Тэгэл одоо шуранхаа гэхтнийг жаахан жижиг юм. Тэр таны саяны үндэснээр бол их уртын шүлэгтэй дуу юм байна. Нилээн их урт дуулагддаг дуу юм шиг байна. Урт дуулагддаг. Хэдэн минут орчим тогтож байна шин. Бүтэн аяар нь бүтэн үгээр нь дуулвал. Бүтэн үгээр нь дуулвал одоо найр хөрмөн дээр бол тэгэл одоо бас замбрааг үлдээ. Тэгэхээр 20 минут дуулах байх л да. Оо за. Та одоо багнаснаас эцэгийнхээсээ энэ сайхан уртын сайхан дуугаа уламжилж яана өв соёлоо хийж яваа хүн юм байна. Таны одоо өрийн санд одоо хичнээн нутгийн болоод дээрээсээ баруун халагчгийн уртын дууны цан хөмрөг байна вэ? Ямар дуунууд дуулагдж байна? Аав ээжээрээ заалгаад ер нь л одоо бараг 100 гаруй уртын дуутай болцсон. Оо за. Энэ төв халахын ингээл ерөөсөө үндэсний энэ Монголын л одоо бүх уртын дууг л одоо хаана ямар дуучин байна гэдгийг би одоо бас их тодруулж сонирхъя гэж боддог одоо бас. Энэ 2001 онд анх гэж Монголын уртын дууны холбоо байгуулагдахад тэгэхэд одоо миний одоо авах гүргэх бүхийн засвал онцол орж гээд хүн байсан тийм Батэрдэн аврагын цалыг дууддаг байсан. Энэ хүн Баянгор аймгийн Заг сумын хараад энэ хүн одоо намайг төвшин жаргал гавьяат уулзуулж одоо энэ Монголын уртын дууны холбоо гэж байгуулахад одоо бид нэр ингээд ийм холбоо байгуулж байгаа энэ гишүүнээр ирсэ гэдэг. Ингээд би 9 дэх гишүүн байна. Тэгээд энээс хойш би одоо 11 онд ардын урлагийн наадам гэхэд одоо бараг багасаа гэхгүй дээ одоо ингээд шалгарч явсаар байгаа. Ингээд улсад ирж шалгалаад улсын тэргүүний ардын аваас ингээд энэ цол авчихсан. Тэгээд 13 онд нөгөө хүний гүрэн байгуулах эзний 2222 жилийн өг тэгш он жилгээд энд одоо 999 уртын дуучин дуулсан шүү дээ. Энэ үнд ирээд тэгээд энэ намраа би бас Дээлтэй Монгол гээд наадамд одоо шалгарч соёлын тэргүүний ажилтан гэдэг энэ
цол тэмдгийг авсангүй байгаа. Хатны сайхны харыг үл ингэсгэн төрхөөгүй багт харагд нэг үг байдгийг. Дуучны сайныг бас мэдгийг үл хуургуу дуулж үзүүлэх нь бас тэгтээ бүр тайлбартай. Өхөө шоу их сайхан айдантай юм байна. За би одоо тэр сайхан алтаа нутагтаа ингээд өвөг дээдсээсээ уламжилж ирсэн аав ээжээрээ заалгасан энэ сайхан уртын дууга сурчхаад одоо мал сүргийнхаа дэргэд юм уу одоо аян замдаа явж байхдаа сэтгэл үнэхээр одоо тэнгэр сайхан одоо уул ус тэнгэр алтаа минь өршөөж ивэж байгаа юм шиг ажил үйл нь үтсэн ийм сайхан явдгаа. Үнэн үг шар тус тийм ээ. Алдарт тушин дордоггооч гэсэн одоо малын бэлчээр дээрээс л энэ урдын алтан тайзанд гарч ирж дэлхий дахин цураадсан. Хөөмич цондогооч гэсэн малчин хүн байсан. За бидний сайн мэдэх одоо агуу их нор банцдгаа бол одоо дундгаа аймагт төрсэн. Малчны удмын гарлын ийм охин ямар сайн цоодой болон хэлсэн шүү дээ. Нариулан цэнхэргаваас мөн улаахан хатартаа тэр охид төрж нор банц чигдуулахыг сүлсэн чагнах гэж бирээд үгэн хүлээдэг гэж ингэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ уртын дууны ер нь Монгол урлагийн бүхэл бүтэн суур үндэс нь хөдөө орон нутаг мал ах бай Монголын тал нутаг юм аа. Тэгээд талдаа та дуулаж ууландаа бас эгшиглүүлж өөр хажтон энэ эрхэм сайхан урлагаан өвлүүлж явахын үлзий төрөл хөвчүүлээ уртнаас л удаан жаргаарай. Уртын дууны тэнгэр таныг ивэх болтугай. За баярлалаа. Ингээд танаа энэ үндэсний телевизийн хамт олонтой ажилд нь улам их амжилт, амьдралд нь аж аргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. За эрүүл бат сайхан арш болтугай. Өв соёл хөтөлбөр өргөлжилж байна үзэгчтэй. Энэ хардаа энэ нөгөө юу шүү дээ, тэ? гарын тавгуурын киноны шагдрын гэрэг шүү дээ. Тийм ба шүү дээ. Ямар гоё хийсэн бэ? Энэ хараа сөхмөхөн өртнөх гоё хийсэн бахан, тэ? Хөөхтөр хараа сонон юм байна шүү дээ. Тэ хөөхөө хөө, тэ? Хөш кино гэсэн соёлоо өнөдөр орой авч кино үзгөө. Өнөдөр авчихгүй шүү дээ. Яа. Ягаад гэвэл өнөдөр манайд буурал өвөөгийн нагцын баг хөхт ирж байгаа. Тэгээ тэр хаа олон хүн чамд ямар хамаатай юм бэ?
хамаатай байлгүй яах вэ? Бид нар чинь нөгөө ургийн бичгийг хөтэлдэг учраас тэр хүнтэй өнөөдөр заавал уулзах хэрэгтэй. Чи ч гэсэн манай хүн болж байгаа учраас биднэртэй уулзах хэрэгтэй. За. Өчигдөр үгүй бол өнөөдөр үгүй. Өвгөд үгүй бол бид үгүй. Өргөхөр үгийн бичгийг хөтөлж үндэс угсаагаан дээдлээ. За соёл хөтөлбөрийн дараагийн зочныг үзэж та бүхэндээ танилцуулъя. Энэ хүн Жамганы төдөвд орж иж одоогийн Говьалтай аймгийн дийлгэр өссөн. Туучнаар бол Засагтхан аймгийн Цоохор хотгийн одоо хүн байна да. Харьяа тийм хүн байна. Одоо 74 насыг заавалж байгаа юм сайхан хүн. Тарган сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна уу? Тарган сайхан үлдэж байна уу? Яа. Би лагсан тонголгоо чигүүд бүтэмжтэй байна уу? Тавлаг сайхан байна. Танд бас энэ зодгоо ирж байгаа сар шинийн мэнд айлдгая. Өөрчлөсөн шинэ сайхан сар шинжийнхаа мэндийг дэвшүүлье. Баярлалаа. Галалаа өрөөл бодол шиг. Тэгэхээр та ч одоо Жамганы төдөвд орж иж гүн тийм ээ. Жамган аав ямар хүн байсан байна? Жамган аав сандаг гэж хүн. Сандаггүй аав. Сандаггүй аав цойсрон гэж хүн. Чойсрынгийн аав. Цойсрынгийн аав Гэдэн чойжл гэж. Гэдэн чойжл. Бүр хочтойгоо. За. Гэдэн чойжл аав. Гэдэн чойжл аав Хөндлөн. За Хөндлөн. Нэр нь юм уу хоч юм уу? Хөндлөн тоон гэд нэр. За Хөндлөн тоон. За. Хөндлөн тоонгүй эцэг. Хөндлөн тооны аав нь гэрсэн тун тааж яхан. Бүр гэрсэн тун тааж юм уу болоод явчихна. За. Бүр тэрний дээд өвгөө гэвэл одоо мөнх хааны удам ба. За мөнх хаан. Мөнх хааны хүү гэрсэн тун тааж. Мөнх хаан чинь толоогийн хүн. Толоо найны хүү. За ингээд цаашаа явчихаар мэдээж одоо Алтай ураг руу одоо Чингисийн удам угсаар руу явчихна. За ингэж одоо би мушгиж асуудгийн учир нь болвол Цагаан сарын баяр гэдэг бол нэгдүгээрт одоо ураг удмаа хүндэтгэх юм баяр. Ах トゥ төрөл төрөстэй мэдхийн баяр. Ялангуяа одоо монголчууд мэтийн одоо цөөн тоо хүндэтгэж хэлий да биш. Одоо агуу хүндэтгэх юм байна. Ураг удмаа сайтар сайхан мэдж байх нь хожимын мөр хүүхдүүдийн заяа буян тэгшэрэх. За мөн одоо усан төрлийн холбоо холдох. Эрүүл зарвал сайхан ирээдүйн хойч үе бойжход төгөлдөр хэрэгтэй гэж ингэж хэзээ шүтэж хатуу морзоор ирсэн баг. Тэгэхээр он цагийн сэлхэнд бидний ураг удмаа мэдэх овог угсаага таны хувьд бол жаахан бүдгэрч ирсэн. Та энэ хэдийнээс энэ ураг удмаа хөдөлж эхлэв. Ач холбогдол нь одоо түрүү миний ярьсанчлан залгаад хэлэхэд та үзэгчтэй юу хэлсэн бол. За Монгол хүн бүр өөрийнхөө уг түүх удмаа мэддэг. Монгол шиг юм удас байдгүй байх гэж боддог л да. Гэхдээ энэ удас дотроо энэ монгол хүн ер нь ил хаанаас Монгол хаанаас ил хааныг хүртэл. Ил хаанаас Чингис хааныг хүртэл. Чингис хаанаас өнөөдрийн монголчуудыг орсон тогтох хүртэл. Монгол гэдэг дэлхийн ийм гайхалтай түүхэн улс байдгийн байна гэдэг нь бидний өвгөт дээдсүүдийн мөкөлж үдээсэн удам судар өв соёл юм да. Тэгээ энэ соёлын онцлог надан мэтийнхэн бүдгэрчин үед нь орж ирж тэрний нулан бүдгрүүлж явсан яваад нь харамсан л да. Өдөөд миний үеийнхэн энэ овог удмыг энэ хойт үедээ ямар их гайхалтай түүхэн үйл явцыг үлгэр сумх шиг ярихаар төдийгүй нүдэнд нь харагдахад нь үлгэр жишээ болж явахар байдаг. Баймаар байдсан байна. Энэ хэдээрээс ихтэй овог удмын зорилгоо та хийж эхлэв. Хэн танд ийм овог удмынхаа бичиглийг үлдээх тийм нөхцөлийг бүрдүүлж өгөө. Бичих болсон язууданд удам овгийг хөөжсэн донгор гэдэг нэг хүн байдсан байна. За. Энэ донгор гэдэг хүнээс ингэж одоо овгийн бичгийг готлох ёстой гэдгийг энэ хүний одоо загвар гаргуулж ингэж бичсэн. Танаа нутгийн хүн. Маа захгүй нутгийн хүн байна. Надад ингэж одоо гаргаж өгсөн. Энэ адууны там гаруудаа тэр айлыг таньдаг. Манайх одоо хүрээтэй гүлшэр гэдэг тамхтай. Хүрээтэй? Хүрээтэй гүлшэр удас байсан ба шүү дээ. Жишээ нь одоо овгийг яаж хөтөлж явах ёстой юм бэ? Энэ ихтэй хүн эмэгтэй хүн их хэрэг хөөхд гэл ингээд энэ юм зураа явчихж байгаа. Энэ бодгоор хөтлөг аргачлалаа л гэж юм да миний. Энэ одоо жишээ нь айлууд өндөр өвөө гэж аль үе юм тэрнээс хэн гарсан энэ гарсан гэдэг энэ хуу нэр усаараа байгаа л та. Чи миний өөрийн одоо талаар өөрийнхөө мэдэх рүү ороод ирэхдээ ингээд тоомлоо явчихж байгаа. Мэддэггүй зүйлээ ингээд тоомлоо явчихж байгаа. Одоо хэдэн үе дээр ирж өгтөр үе тоолоо явчихж байгаа. Миний аав миний ээж гээд
Одоо тэрнээс гарсан хэдэн хүүхэд нь энэ байж. 8 хүүхэд байсан. Одоо 6 байж идэг. Төдөд орж байгаа 8 ор хүүхэд. За. Энэ миний одоо бүлэгч эгчийн хүүхдүүд байна. Манай ээжийн эгчийн хүүхдүүд. За энэ бичлэнгээр явчихж байгаа юм. Тэгээд ингэж яваад энэ одоо дуусна. Даавуундаар ингэж би гаргаад ирсэн. За энийг сони юм байна төдөд орж. Жамгны төдөд орж уугийн зурлагын тойм танилцуулга гэж явуулчих. За энэ баруун нагаад зүүн нагаад зүүн авах баруун авах гэж яваад. Энэ баруун зүүнээрээ явчих. Ээжийн талуулаа явна. Ээжийн талаа. Зүүн. Баруун гэхдээ аавын талуулаа явна да. Чи миний аавын талын болоо явчих. Миний энэ талд байж нөгөө нэг эмхтэй байж миний ээжийн талын болоо. Тэгтэл тэд дотор чинь бас л аав нагацгал гараад яваад байдаг. Тэрийг задлж өгсөн ухааны юмнууд байгаа юм л да. За баруун зүүн авах нагцаар нугаад баруун зүүн нагаад баруун нагаад тэгээд зүүн авах баруун авах гэдэг ингэ яваад байдаг. Тэгээ энэ одоо тэрнийх нь тэр хамаарч яах гээд нэрээр нь заачиж байна. За энэ онцлог нь юу гэхээр ингээд би цагаан сар ингээд зүүчих нь л та. Зөөхөө. За ингээд зүүчихтэй зэрэг нэг баг хүүхдүүд орж ирнэ. Нөгөөдөө чинь золгох гээд ирнэ. Золгох гээд. За энэ яг золгож яах баг дараа танилцагдъя. Миний би чиний юу болоод байна? Яагаад надад ирж байгаа юм? Ингэхдээ зэрэг хөөхтүүдийн дээр жижигүүд нэрээ олж би энд байна гэдэг нь их баяртай. Миний нэр энд байна гэдэг. Миний нэр байна. Би чиний энд байдаг. Энэ өөг чиний ийм юм биш тэгээд ингэ. Тэрнийг нэг тогтоож байгаа. Тэгээд тэр чи явтлаа би зэнцэрнэ гэж яриад байгаа юм таамшаад байгаа. Энэ дээр юу гэхээр энэ нутгийн шүтээ одоо нэг манай нутгийн шүтээ уулаваны шүтээ хайрхтын зураг газар нутгийг гаргаж ирсэн. Энэ нутаг байж бид байсан юм аа. Энэ нутаг байж бид газар нутгаа хүндэлдэг өвгдөө хүндэлдэг юм аа. За тэр шүтэн овооны нэр яв. Нэр усын дуртай. Энэ одоо цонж. Монгол 3хан цонж биш үү? За. Энэ хов энд одоо өмнө говийн цаана байдны урд талд нэг цонж байдаг. Манай тэнд одоо яг миний энэ цонж. Энэ одоо яадаг гэхээр галдан бошготын энийг байгуулсан энийг шавар хэрэг байж идэг. Энийний цаад ховдын цонж гэдэг. Ховдын цонжийг одоо оюутны танаахан мэднэ дээ. За. Ийм 3 цонж байд юм байна. За ингээд энэ яг манайхны өвгдөөдөөс нь шүтэд дахидаг нэг хайрхан уул байна л да. Бидний дотоод одоо төр нийгмийн улс юу хийж яаж явсан адтартангуудыг энэ хүнд мэдүүлэх санаатай. За энэ дээрээс нь захаас нь ихтэй салхин сандаг гэдэг хүн чинь одоо захиу төмөр киноны ороод тоглож байдаг энэ хүн. Энэ салхин сандаг гэдэг энд байна. Оролдон тоглосон хүн биш их дөрн шүү дээ. Салхин оролдон тоглосон сандууж өгж налахын урхаад нэгтлэн бодож шүү. За сандаг гэдэг манай дүүр гэдэг байна. За. Тэнч өөрөө одоо тамбугаач надад хэлсэн. Номоо надад өгсөлтөө. За энэ одоо нэг шодод амдин жолдод амдин гэдэг өвгөө тууж ярьж өгч. Би нэг дээд овсон ийм дамдангууд байсан юм байна. Бор толгой гэдэг хүн байсан юм байна гэл. Тэгээд доошогоо одоо манайхан энд ороод ирэхдээ эрдэмтэн гэдэг гавьяат гэдэг малчин гэдэг юм гээд ингээд тэрнийгээ том яа. Бид бол зүгээр л нэг тэдний удам гэж яваагүй байна. Бид бас ард талд нь бүтээлч хийж бүтээсэн түүхийн одоо өргөжлүүлж яваа юм байна гэдгийг л ингэж хэлж байгаа юм. Хүүхдүүд би энэ ах шиг л болно гэж. Нэг юм онцлоод байгаа юм. Тэгээд чинь за би үлгэр дуурайд болох. Удам дотор би яг л энэ ах шиг доктор болнооч гэж яах шиг. Таны энэ танилцуулган дээр Монголын уран удмын холбооны тэргүүн гэсэн байна. Та тэгэхээр энэ уран удмын холбоог тэргүүлж байгаа юм уу? Таны бүрэлдэхүүнд бас ямар улсууд байна? Та бүхэн уран удмаа цаашаа судлахын тухайтад холбоо яг юу хийж гүйцэтгэж байна уу? Ямар бодол төлөвлөгөө байна? Энд их ач холбогдол их биш шүү. За. Би хийгээд ирсэн ажил яваа жишээ. Тий. 2010 оноос эхэлж энийг коучлж Улаанбаатарт орж ирж. Тэгээд энэ авлан аймагуудаар яваад ирсэн 21 аймаг 290 сумаар яваад байсан. Тэгээ 21 аймагтаа уран удмын холбоо байгуулсан. Яг одоо хүний уран удам гэдэг асуудал чинь дэлхийн өв соёл юм байна шүү дээ. Тэгдэг байх уу? За тэгээд энэ нандин өв соёлыг хадгалж хамгаалах асуудал чухал юм аа. За их баярлалаа. Манай өв соёл хөтөлбөрийн энэ болон энэхэн зурж аргаж байна их үзэгчтэй. Тэгээ буурлаас үг сонс болсон эдэнд амх хүргэдэг мундаг үгүй. За тэгээд болох болохгүй үгний үгэнд бүү ороо болсон эдэнээс бүү зайлаа. Буурлаас үг сонс гэдэг энэ сайхан үгийн учир би 74 насыг зааглаж 80 насыг хөтөлж яваа энэ сайхан төдөөд орж бууралтай хойрлоо.
Үнэхээр энэ хүн бас Монголынхаа ураг удмын төлөө, Монголынхаа удмын тус цэвэр ариун байхын төлөө ингэж өвөг дээдсээс сурсан бүхнээ ажил хэрэг болгож Монголын ураг удмын холбооны тэргуун бодлон зөвтгөж яваа гэдэг бол бахархууштай сайхан хэрэг байна. За баярлалаа. За баярлалаа. Ялайлаа. Чижүүдөрөө элэгдэл бидэн хоёроо чаран чарнаар хайсан чаргадаа чиндэх салхин бисээ дуудаач чиурдаад нийсэн бидэн хоёроо Жир товч симэртэл бидэн хоёроо энэгшсэн хайра түшин чаргадаа эргэхийн хорвоодэрч бисэн одоод иедэлгэрүүлсэн бидэн хоёроо Тэгэхээр дэлхийн шинжлэх ухааны хөгжилд одоо олон төрлийн ухаан, бодисон ухаан, томьёоны ухаан, хэлний ухаан гэдэг олон ухаан байдгуудын дотроос харьцангуй нэг шин шинжлэх ухаан нэгдсэн нь Монгол судлал хэмээх шинжлэх ухаан байдаг. Энэ Монгол судлалын шинжлэх ухаан одоо бүр эртний түүхтэй энэ ардны соёл түүх,
язуурын эрхэм шинжийг судалдаг да. Монгол судлалын шинжилгээ ухаан дотроо Монголын биет болоод биет бус өв соёлыг судлах ухаан, за Монголын дуу ухаан, хөрвүүлгийн ухаан гэж тун олон салбар ухаануудад хуваагдаад байгаа юм байна одоо. Тэгэхээр Монголын биет соёлын өвд багтах одоо эдвэлгийн гайхамшигтай сонин дурсгал зүйлүүдийг гадна дотны эрдэмтэн мэрэгжлийн хүмүүс судлахаас гадна жирийн ард иргэд сонирхон судлаачид бас олон болжээ. Тэдний нэг нь одоо Батсайхан гэж ирхэн байна. Батсайхан байна одоо монголчуудын эдвэлгийн маш олон үнэт зүйлсийг сонирхон цуглуулахын зэрэг үүнийгээр цуврал ном бүтээсэн байна. За мөн одоо хэд хэдэн удаагийн үзэсгэлэн дэглэн гаргасан ийм элэг соёл түүхэндээ ард түмэнд элэг сэтгэлтэй юм нэг эрхэм хүн байна. Ингээд манай сурвалжлах хэсэг Батсайхны цуглуулга эрхэм Батсайхантай уулзаж ярьсан яриа хөөрөө одоо та бүхэнд толиулах гэж байна. За. Таны хөрөг үн удаанчид барьж байгаа юм. Тийм манай аавын хөрөг байгаа маа. Үпэндэр гэдгийг. За. Тэгэхээр цагаан сар болж байгаатай холбогдуулаад бид таныг бас нэвтрүүлэгтээ урьж оруулж байгаа нь учиртай. Манай эрхэм үзэгчид гэсэн бас энийг сайн ойлгож магадгүй Батсайхан гог таньж байгаа бах. Учир нь одоо эцэг өвгдийнхээ одоо гал голомтолд үлдээсэн тэр өв уламжлалын үнэт сайхан эрдэнсийг эхлээд хадгалж байсан бол одоо дараа нь тэр нэг одоо сонирхон хоббигоо болгож цуглуулсан, дараа нь судлаач болсон. Бүр одоо өнөө үед бол олон түмэндээ тэрнийгээ түгээдэг соён гэгэрүүлэгч болсон ийм сайхан хүн юм аа. Маш олон удаагийн сайхан бүтээлүүдээр нь үзэгч түмэн таньдаг. Тэгэхээр ховор нандин бүтээлийг цуглуулдаг, судалдаг, сонирхдаг, соён гэгэрүүлдэг Батсайхангууд бид нэвтрүүлэгтээ оруулж байгаа нь бас ийм учиртай. Тэр Батсайхангууд юмны их гэж бас байна. Та яг энэ ажлын ихийг одоо юунаас эхэлсэн бэ? Гэхдээ одоо яг ий ч өөрөө бас жоохон сониогч хүүхэд байсан. Тэгээд бас янз бүрийн юм бас сонирхдаг тийм байж байгаа. Тэгээд яг аав ээжийн гэрт байсан одоо жижиг дээр үеийн одоо хүрлээдэл мэдлэг ганц хоёр байдаг байсан л да. Зоос моос тэр энтрийг бас хайрлж хадгалж байгаа л. Тэгээд цаашаа үргэлжлүүлээл. Тэгээд цуглуулга хийдэг болсон юм аа ер нь үл тээ. Таны үндсэн мэргэжил бол эндээс бүр тэс хөндлөн та бол эмч хүн шүү дээ. Тэгсэн мөртлөө одоо өнөөдөр энэ Монголын одоо өв уламжлалын чиглэл рүү энэ түүхэн лүү ороод иржээ. Яг энийг одоо хизэнээс эхлээд ингэж хайхтар өргөн хүрээнд цуглуулчих уу? Тэгээ ер нь бол би зүгээр цуглуулга моглуулга хийхдээ бол нэг 20 жилийн өмнөөс л хийсэн. Тэгээ яг энийг ер нь зүгээр нэг цуглуулад өөрөө юмыг дарж байх нь үгүй сони биш. Тэрнээс гадна бол ер нь бүх юмыг би ямар цуглуулах вэ? За энэ одоо миний хомрын авдарт байгаа одоо зүйлүүдээс л үзүүлъя да тий. За энэ юмнууд бол дандаа би бас бичиг соёлын юм нэлээ сонирхдаг. Тэгээ энэ жишээлбэл манай хуучны одоо судар номын барал да. За энд бол ланз бичиг байна, төвд бичиг байна, монгол бичгийн 3 бичиг. 3 бичгээр бичсэн модон бар байна шүү дээ тийм ээ. Хуучны улс амтны зарж үрж байсан юмнаас л. Цаг хугацааны хувьд энэ бол хэдийн үе вэ? Энэ бас л нэг 19-р зууны үе. За энэ бол 5 үсгий. Тэгээ энэ ланз үсэг байна, соён бүсэг байна. За энэ төвд үсэг байна. Энэ одоо хэвтэй үсэг гэж манай зан базрын зохиос. Нөгөө соён бүсгийн тий соён бүсгээс арай бас өөр байна тий. 2 бичиг зохиосон шүү дээ. Тэгээ энэ бол монгол бичиг ингээ 5 бичгийн дурсгал байгаа тий. Энэ үл одоо манай гэрт айл бүгд одоо дээр үеэсээ одоо хадгалж ирсэн. Алтан гэрэл дорж одоо үгээд 2 судрыг үл айл болгоо. Тий. Яадаг байсан. Энэ манай алтан гэрэл судрал да. Тэгээ энэ алт айл одоо байх хэвээр.
За энэ бол Бээжийн барын алтан гэрэл гэдэг судлал тий. Монгол бичгээр бичсэн. Яг одоо 30 монгол бичгээрээ бичсэн юм биш үү? Бичгээрээ бичсэн. Гээ сайхан. Бээжийн барих гэхээр бас л нэлээд эртлэх болж байна. Тий. 17 дугаар зууны үе, 18 дугаар зууны үе, 18 дугаар зууны үе судралтай. Аавын дэвтэр байсан. Тэгэл энэ чинь хүн чинь одоо аав ээжийнхээ нэг л одоо их хэмжээний амьддаг нэг хадгална шүү дээ. Тэгж л дамжиж ирсэн идэлтэй. Цагаан сараар бол заавал нэг задлал салхиор болно. Нэг задлна. За ер нь бичиг үсэг гаргадгүй ч байсан хүн нэг ингээд номоо нэг ингээд яачих чинь одоо ингээ унсантай адилхан гэж байгаа шүү дээ. Яг нь дээр үед бол манайхан чи бичиг үсэг мэдэхгүй хүн их байсан. Тэглээч гэсэн номыг бол манайхан чинь торгоор ороогоод торгонд боогоод хамгийн дээдл залаад тэгээ ингэж хүндэтгэж ирсэн ард түмэлтэй. Гол нь би юу цуглуулдаг вэхээр угсаатны зүй. Ер нь Монгол өмсөд юу хэрглэж байсан юм? Ахуйн талаас нь илүү сонирхдаг. Тий. Угсаат тэгтэр зэрэг л бос бүхэл юм орж ил. Одоо жишээлх юм угсаатны зүй гэхээр зэрэг чинь айлын гэр орон тэгэл тэр дотор тавьдаг юмнууд тэгээд л одоо ард Монгол ард түмэн юу хийдэг вэ? Одоо дархан уужаан одоо тэгээд за энэ жишээлбэл манай нэг тэр угсаатны зүйн гэнэ цуглуулгын одоо гэр байгаа юм да жишээлбэл тэгээд Монгол айл бол ийм хоёр талдаа ортой хойны одоо борхны тахлын ширээтэй тэгээ энд судар номоо ингээ сайхан савнд хийгээ залчихсан. За тэгээд энд өөр бас юмнууд байна л те. За ийм нандин юмыг та цуглуулаад дээрээ энийг одоо үзэсгэлэн болгож гаргаад ингээ байхад одоо энэ бүх зүйлийг багтаана гэдэг их агуу их сав суулганаас гадна энэ үзмрээ хадгалж өгнө гэж их ажил байдаг баг та. Энэ ч одоо тэгээд хэцүүлтэй. Тэгээ бид нар чи ямар тийм над бол тусгай одоо тийм музей үзэсгэлэн гаргачих тийм талбай байхгүй учраас одоо контейнер хадгалсан шүү дээ. Тэгээ ер нь ингэж хадгалаад байх сонирхол бас байгаа л да. Болвол энэ талбай юм хүм олдвол юм уу. Тэгээ одоо бүр болохгүй бол одоо тэр талбай малбайтай хүн одоо яавал бас энийг одоо тэгж олон нийтийн хүртэл болгох нь зүйтэй л гэж. Цуглуулах чинь бол нэг их заавал үнэтэй талаас нь биш. Ер нь түүхэн талаас нь монголчууд эдл хэрэгэл талаас нь цуглуулдаг байхгүй юу? Яа, цуглуулганд чинь хамгийн амархан байж магадгүй бас хамгийн сүүлийн үеийн олдсон арай ариун зүйл нь бол магадгүй нэг шаазын эдлэл байгаа бах л да тийм ээ. Тий. Та энэ шаазын эдлэлээр нэлээд удаа үзэсгэлэн гаргасан. Тий. Яаж яг цуглуулад эхлэв? Тэгээ эн чи их сонин. Би бас ингээд манай шаазангийн үйлдвэр чинь 55 онд ашиглалтанд ороод 2005 онд ингээд яг 50 жил ажиллаад тэгээд одоо шаазангийн үйлдвэр маань зогсолтод ороод тэгээд одоо тэр чи яг нөгөө нэг 90-ад оны ороо босгоо цагаас болоод юуны захилгааны үн одоо ихснээс босол гэж ярьдгийг. Тэгээд хятадын одоо хямд ялвар үнэтэй юмнууд орж ирээ. Тэгээд манай шаазангийн үйлдвэр үйл ажиллагаа зогссон юм. Тэгэхээр энэ 50 жилийн түүх болж байгаа шаазан бол эвдэр чимхрээд ингээ алга болж байгаа юм л да. Тийм учраас энийг ер нь нэг цуглуулад энийг яачи олон түмэндээ хүргэе. Энийг ер нь хаглуулахгүй байх талаас нь бодъё гэж бодоод. Тэн дарагдаад байгаа зүйл бол одоо нэг жижигхэн хэсэг нь үсттэй. Тийм ээ. За энэ одоо миний шаазангийн цуглуулгын нэг хэсэг нь байна л да. Ер нь бол нэг 500 төрлийн шаазан байгаа л да. Цуглуулгын. За эндээс үл яах вэ тэгэл энэ одоо манай хамгийн том манай шаазангийн үйлдвэрийн 12 жилдээ хөрөг байна. За тэгээ ер нь их гой юунууд хийсэл дээ. Манай энэ Чингис хааны хөрөг байна дээ. Энэ бол бас эхнэр хүний яг одоо өсний хэрэглийн өгөл их тод харуулсан байна шүү дээ. Одоо янз хийсэн. Говц сунар чимгэл ингэл дээ. Тэгээд манай хөөрг бол ийм нэлээд олон хийсэн юм бэл. Дөрвөн хүчтэн байна те. Дөрвөн хүчтэн энэ хангард байна, арслан байна. Энэ бар байна, энэ лоо байна. Энэ зүгээр жаргалын 8 мөргөд манайханд бас яадаг шүү дээ. Бэлгшээдэг шүү. Бэлгшээдэг. Тэр ингээ хийсэн байгаа юм
Тэгээд яг нь манай шаазангийн урчууд бол бас их гоё юм. Энд чинь манай урлагийн нэг төрөл дөө. Яа харахгүй тий. Уран бүтээлчдийн маань хийсэн юмнууд байгаа юм. Энэ бол Монгол нүүдэлчдийн эдийн соёл гэсэн ном байна тийм ээ. Анхны бүтээл. Тий. Анхны энэ бүтээл яг ямар одоо зорилгоор эхэлж хийгдсэн бэ? Энэ бол ихэнх зурган ном талтай юм байна шүү дээ. Тий. За энэ үл яг тэгээ Минд оёо битэр хамтарсан. Тэгээ манай Минд оёо бол ерөнхийд над зөвлөөд. Ер нь би тэгэж хэлсэн юм л да. Ингээ ер нь монголчуудынхаа одоо нэг энэ юуг одоо өв соёлыг сурталчилсан нэг ном хийгсэн. Тэгээд гаширгуй зүйтэйгээ тэгээ хоёулаа хамтраад ийм байх хэрэгтэй гэж төлөвлөгөө зохиогоод. Тэгээ энд бол ёстой сая миний яриад байгаа нөгөө нэг юу вэ штэ. Үсгэлэн гэж яриад байна штэ. Мөдөө энэ төр гэх. Тэрэн шиг л ингээд одоо энэ монголчуудын өв соёл одоо эдэл хэрэглэл тэгээ энэ юмнуудыг ингээд гэр орон. Угсаатны одоо гол эдлийг дараа нь бол ерөөсөө монголчуудын урлалаар хий гэж бодоод ингээд цоврал гаргаж ирсэн. Ер нь үндсэндээ бол энэ доторх юм задлсан байхгүй юу? Сэдвчилж өгсөн. Сэдвчилж. Тэгээ монголчуудын урлалаар явсан дараа. За энэ үл ингээд монголчууд юу хийж байсан? Мөнгөөр юу хийж байсан тийм. Тэгээ одоо ингээд хон жишээлбэл юм ээ. За энэ бол модон эдэл. Модоор юу хийж байсан монголчууд яаж хийж байсан? Одоо энэ бол гангаар юм хийж байжээ. Манайд бол далай чанхар ангийн хошуу гэдэг байдаг шүү дээ. Энд бол одоо манай ган хайлгууд маш нарийн технологи шүү дээ. Тэгэл гэр тэрэг мэрэг одоо ингээд сүл тогнууд байна тий. Тэгэл ингээд ер нь бол одоо гангаар одоо ингээд ган одоо юунууд байна жишээлбэл тий. Энэ дээр үеийн жанжин хүний малгай байх жишээтэй л тий. Эдгээр таны хувьд одоо энэ бүх номыг гаргахдаа энэ ч одоо бас их том бүтээл. Энэ цуглуулгыг болоод энэ зургийг гаргана гэдэг бол бас зүгээр ингээд бодоход маш хэцүү зүйл байна. Тэгэл энэ бүх зургийг одоо хаанаас энэ олж ингэж тэгээ энэ зургийг бол би өөрөө авдгийг юм. Тэгтээ авахтаа яг нөгөө нөхдүүдээсээ манай цуглуулагчид одоо тэр юм хадгалж байгаа хүмүүстэй уулзаад тэгээд одоо ийм сэдвээр би цуглуу юу ном хийх гэж байна. Оруулах уу гэж зөвшөөрлийг аваад тэгээд нэг номын ийм материал цуглуулах чинь бараг 2 жил болно шүү дээ. Энэ Монголын эртний үнэт өв дурсгал гэж одоо гол гоё юмнууд ер нь юу байна монголчуудын гэдгийг оруулах зорилгоор энэ лавгсүрэн битэр хийсэн банкны давсан. Одоо манай Монгол банкны одоо үнэт зүйл хадгалалтын санд байгаа тэр зүйлүүдээс биш. Ороогүй. Тэгээ тэрнээс үл бараг ороогүй тий. Зүгээр ер нь л одоо Монголын түүхэнд одоо энэ янз бүрийн гадаад орнуудад байгаа, өөрийн оронд байгаа хамгийн одоо үнэтэй одоо гоё өв дурсгалуудаас юу байна вэ гэдэг ийм юмнуудыг л оруулсан юм. Одоо бивэл яг ер нь тэгээд энэ бас нэг ингээд үзэгдээд алга болдог ийм мэднүүдийг бүгдийг одоо ном хэвлэлээд тэгээд хойч үедээ үлдээж байгаа явдал бол миний одоо гол зорилго өгөөд бас бахархал юм ер нь. За зодон ирж байгаа хулган жилдээ зариулъя болж байгаа манай өв соёл хөтөлбөр өргөлжилж байна үзэгчтэй. За энд шинжлэх ухааны академийн түүх угсаатны зүйн хүрээлэнгийн 2 залуу судлаач эрдэмтэн би үзэгч та бүхэнд танилцуулъя. Түүхч доктор Шуудаа угт Тамиржуугийн бэлэг сайхан гэж энэ сайхан залуу байна. За мөн докторант докторийн зэрэг удахгүй хамгаалах Хатгин овгийн Миждорж Инкватор гэж ийм аяа сайхан залуу. Энэ залуучуудыг би заавал ургийн овгийн дуудаж хэлж байгаа учраас цагаан сарын өдрүүдэд монголчууд айл бодлороо цуглаад хэний хэмб ямар гарлын хэний үрс одоо гэдгийг мэдэлцдэг ийм сайхан явс би бас нутаг усныхаа одоо тодтолыг хэлэлцдэг. Нутаг усаа бас бахархан ирдэг ийм уламжлалын дагуу энэ хоёр маань одоогийн Хувьсгал аймгийн
Шинийдэр сум хуучнараа далай Чанхорвангийн шууны хоёр сайхан залуу байна. Тэгэхээр цагаан сарын битүүний орооны үйлддэг зан үйл тэр нь бэлэг бэлгэнтэйгээ яаж холбогдолтой талаар нь эхлээд хөөрнө л дээ. Битүүн бол одоо өнгөрч буй жилийн хамгийн сүүлийн өдөр байгаа. Ерөнхийдөө битүүнийг хоёр утгатай гэж үзэж болно. Нэг нь бол одоо тэр жилийн дуусгаж байгаа одоо жилийн үдэж байгаа баяр гэж. Нөгөөд нь одоо ирж буй шинэ цагаан сар одоо угтаж байгаа шинэ оноо угтаж байгаа ийм тусгай зан үйл үлддэг. Олон ёсны шил байдаг та битүүнд хийдэг. Битүү хаглах гэдэг ерөнхийдөө нэрж болно. За энэ нь бол Монгол газар орны уг сатан болгондоо бол жаахан ялгамжаатай боловч бол агуулгын хувьд бол нэг байдаг. Жишээлх юм бол одоо энэ манай энэ торгууд баруун Монгол зүг рүү гэдэгт одоо чөмөг таших байдаг юм уу тийм ээ. За ингээд төв алах руу гэдэгэд одоо юу яах хуухгүй гэж ярьдаг да. Одоо ингээд энэ л угсаатны зүг мэдээ хараандал байгаа мэдээ нь шүү дээ тийм ээ. Өвхрийн хуух ингээд чанаад хоорондоо хот айлтлаар ингээд гүйлгээд ингээд битүүнийхээ хацыг гаргах. За ингээд энэ чи бол одоо агуулгын хувьд ч гэсэн энэ чи бол ингээд нэг аливаа зүйл хэлийг битүү хоол иднэхээс илүүтэйгээр битүү хоолнд идээд байгаа чинь бол тэрийгэ задлж идээд байна үү тийм ээ. Тэр битүүгээ гаргаад байгаа. Битүүр нь 2-3 утгаар байдаг. Нэг нь одоо тэр сарны тоолоор явж байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн өдөр бол одоо жилийн сүүлийн өдөр мөн одоо сар харагдахгүй. Тэгэхээр нэг бол одоо жилээ дуусгаад мөн одоо сарны тоолоор бас харанхуй энэ гэж байна. Дараагийнх нь одоо битүүрэх гэж одоо байдаг. Тэр тухайн заншил битүүний одоо хагалах одоо битүүрэг идэх гэж ярьдаг. Битүүний битүүлэг идэх гэж ярьдаг. Битүүний идэх хүртэх юм тий. Одоо тэрүүнд бас экватор төрөг хэлчлээ л дээ нөгөө баруун Монгол ялангуяа торгуудад гэлээ. Манай Алтай бараахчид бас ялгаагүй. Бодын чөмөг чанаад хаглаад за хамгийн ахмад настай хүн өөр жил мөрлөө батхан жил ирлээ. Битүүн хагар гэж зохиол чөмгөө задлаад тэр байгаа бүх хүмүүст үгээд. Гүчин сонсоо. Чөтгөрийн зэм хугдё. Хугдоо. Чөтгөр таргий. Тарган. За цог минь хөө. За шүн дундын алдад битүүн хагалах хэмээх сонин ёсыг уран хажууд гүйцэтгэдэг. Энэ нэг талдаа хуучин он хулжиж шинэ он шилжих торгон зааг юм. Түүнийг одоо цагтаа жишин үзвэл Европын 2 он солигдох мөчтэй бас зөөрлүүлж байна. Нөгөө талдаа аз сэтгэрийн хорлол богшмол битүү хатуу бүхнийг хөөн зайлуулах дом шившлэгийн зан үйлч гэж хэлж болно. Тийм ч учраас чөтгөрийн чөмгийг таших гэсэн хиллэг домын үгсч бас энд орсон байдаг байна. Одоо энэ зүгээр нэг зүйл ингээд үзэгчтэй ингээд жаахан анхааруулах сонирхолтой байдлаар ингээд хэлэхэд бид нар нэг ёс заншлыг ярьж байгаа. Гэхдээ тухайн зүйлийн мэдээг олж уншсанараа л ярьж байгаа болохоос бусад нутагт эн чинь байдгүй юм а гэсэн үг одоо биш шүү дээ тийм ээ. Торгууд ихэд ингээд Алтай оронхад ингээд бүгдээрээ л байж байгаа юм. Жишээл юм тийм. Жишээлээд ингээд ярьж байгаа. Ялангуяа хангаа газар бол сарлагын бух тошоод явцдаг болохоор сарлагын бух хотонд олж ирүүлнэ гэдэг чинь битүүний бас нэлээд их том эрлийн нэг болдог доо тийм. Тэгээд сайхан адуу малаа хотлуулсан. Тэгээд гэртээ орж ирээд сайхан тав гэдээ цагаа засаад ингээд байдаг. Битүүнээр тоглодог тоглоомод сонирхсан. Шагаан төрлөөрийн тоглоомоор тоглодог байж. Тийм. Тэр тоглодог тоглоом наадмынхын зүйл нь цаад утгаараа бол лам бурхныг ирэхэд бол сэрүүн байж явах хэрэгтэй гэсэн нэг тийм утга хэлийг бас агуулдаг тийм ээ. Тийм. За энэ бол хоньны сүүлээс дэшээ нүгдэг хонцгаас доошоо байдаг нүгулхуу гэж ягаад нүгдэг ийм нүгэг мэдлээ л дээ. Тийм ээ. За ингээд одоо чамаас хэдэн зүйлийг асуунаа. За энэ юу вэ? Энэ одоо хангалтын живэр гэж хэлдэг юм. За ягаад хангалтын живэр гэж нэрвэсэн юм? Алтай хангаан орондоо хангаа хоорондоо 15 мугмарлыг алдчихваа даадаг гэсэн зүйлтэй. За энэ юу? Энэ аагаан алтын шар ман зэмэл гэж хэлдэг. За энэ одоо аагаан алтын шар ман зэмэл гэсэн. Автохлон холиурдгаа актохаа заардгаа ийм бэх батвэгчээр занаатай. За энэ одоо сайн нэрийн магна гэж хэлдэг. За зөв. Яга сайн нэрийн магна. Арын 15 бэхийг алдгаа дийдэг. Өврийн 25 бэхийг хожигдгаа дийдэг ийм хүч чадалтай сайн нэр. Энэ дата гэсэн. За энэ одоо уран хумал гэж хэлдэг. За. Ягаад урдомодыг урдан гэж чад. Хадаастаа модон байлаа гэж
харуулдаад хийж чаддаг ийм уран одоо ярхан хүний урд дарахтаа зөвлөж ярьсан юм бэ. Тийм. За яны үйлээ. Наадахт нь сайн актан соёо гэдэг. За яагаад? Энэ актморын соёотой байдаг тийм ээ. Энэ дотор сайн актан соёо бол оногдоо жилээдгээтэй бас сайн гүн соёотой гэдэг. Тийм. Бас сайн аваас ахалтай гэсэн бас юу байдаг шүү. Тийм ээ. Сайн гүн соёотой байдаг шүү. Тийм сайн гүн соёотой. Өөрнөө насыг тоолохдоо нэ соёогоор насалж байхаас. Тийм одоо 5 наснда нэ соёогоор гараад. Тэг нэ. Мөрн. Тийм. Тийм. За яны юу вэ? Энэ одоо сүмбүр ууд гэж нэ. За ягаад? Энэ өвлийн цагт өвөр талдаа энтэй тархан сайхан гардаг. Зунаа цагт бол ард талдаа айртай цагаатай дээлгэр сайхан байдаг юм энтэй сайхан нутаг гэсэн үг л дээ. За тийм. За энэ юу вэ? Энэ сайн авган сууд гэж хэлдэг. Энэ. Тийм. Сайн авган сууд гэж хэлдэг. За. Зэмэр хоол гэж яддаг, зэмсгэр хувцс гэж яддаг юм уран. Тийм ээ. Эхнийхтэй зөрсөн. Юм ирээд ба. Юм ирээд ба. За энэ. Энэ одоо цүүртийн гол гэж нэрлэдэг. За тийм. Энэ. Аргатай тайжийн 10 түмэн надад өрөөнөө улаангаар нар гараад асхна улаан нар орж ирэхлээр энэ чин дааны кэлэн шавар шороолгоор ирж ирсэн юм төвтэй гэсэн тийм ээ. Энэ тэгээд одоо тийм ээ. Төвөгтүчнээс энэ нурган чинь одоо тоолдог их хүндтэй нурган шүү дээ. Харин тийм ээ. За энэ бол ингээд манай сүрий бол бас цаашаа сонирхоо сурхан зүйтэй гэж одоо ингээд тайлбарлаж байгаа юм л да. Ер нь Монгол соёл бол өөрөө тийм тогтолцоотой соёл. Тэр агуулгынхаа хүрээнд бол аливаа нэгэн зүйл болоход тэр нь бол 8 настай болчоос 80 настай өвгүүд хүртэл хоорондоо системтэй зан үйлтэй байж идэг. Тэрний нэг жишээ бол одоо цагаан сараар ёс хүндэтгэл байлаа гэхэд тэр чинь бас ёс хүндэтгэлийн бас тоглоом гэж байна. За тэгэхэд бол одоо тоглоомыг одоо ширээн дээр за ерөнхийдөө л яг судалж байгаа улсууд ширээний ширдэгний гээд хоёр хэсэг хуваасан байх шиг. Тэр үүднээсээ ширээний гэхэд яг цагаан сараар гэхэд өвчүүр тоглох, ширдэгний гэхэд одоо ингээд шагаа тоглох тийм ээ. За шагаагаар бол олон төрлийн зүйлийн тоглоом бий дээ. За тэрний одоо нэлээд төв маягтай дэлгэрсэн энэ зүйл бол одоо шагаа шүүрэх. За тэгээд энэ алаг мэлхийг өрөх тийм ээ. За алаг мэлхий бол одоо ерөнхийдөө цаад угсаа гарал тайлбарлыг бол энэ домог зүйн метафороос хайндаа ертөнцийн одоо гарал үүсэлтэй холбоотой гэж үздэг. Тэгээ энэ одоо баруун талын угсаатны зүүн мэдээ хараан дээр бол бас алаг мэлхий бол ерөнхийдөө шинтгэлийн чанартай гэж ер нь ойлгож бараг болно. Өөрөөр хэлэх юм бол нутаг орон бууц солиход хүртэл алаг мэлхий хотондоо өрөөд явах, голын ихэнд өрөөд явах. Цагаан сараар хүртэл бас тэр чинь битүүний орой тоглолцоод цагаан сард одоо тэр өөрийнхөө тэр заяага бодоод байна шүү дээ. Одоо тухайн тэр жилдээ хэр өнтэй байх нь ол зомогтой байх нь л гэдгээ бодоод жилийнхээ өнгийг л үздэг. Тийм. Тэдгээрийн нэг бол одоо бас энэ шагаагаар юу байх одоо за ялангуяа энэ одоо Өврангаан аймгийн Баян өндөр сумд энэ бас илүүтэй. Ер нь яг энэ орхны хөндий боржгон хаваар бол мэдээж энэ монголчуудын уламж соёл үл илүүтэй халгалагдсан байх ёстой. Одоо ч халагдаж байгаа тийм. Энэ бол төрөлөөрнүүд энд байсан. Чинь эдэн үеэсээ. Тэгээд одоо ингээд малын заяа удахчиг нь хомброо хаях ч гээд хомброо хаях гэж юм да. Одоо төв халахад бол бас адилхан да. Ер нь бол ингээд дөрвөн бэрх орхиод яадаг шүү дээ. Тэгээд жишээлх юм бол би одоо ингээд хомброо хаях гэдэг чинь дөрвөн шагаа орхиод. За ингээд одоо жишээ болоод ингээд яа да. За энэ бол одоо ингээд год байх нь шүү дээ. Төрүүлээд нэг 20 оноо авсанд одоо хожих нь тий. За энэ 2 ижил байх юм бол год байх жишээ тий. За ингээд 4 ижил байх юм бол энэ бол налаа байх жишээ тий тийм ээ. За 4 бэрх байх юм бол одоо харлаг тэгч гэж ярих юм уу. За ингээд төрүүлж 20 оноо авсан ингээд хожих. Ингээд бас нэг жилийнхаа өнгийг бодоод ярьчих. Нэг юм тоглоом байж. Монголын бусад ястангууд ялангуяа төв халахад битээний үдшийг голдов алаг мэлхий өрж шагаа шүүрэх морь уралдах мэт шагаан тоглоомоор нааддаг бол урайнхаачвал үүшүүр хэмээх нэгэн төрлийн сонин тоглоомоор нааддаг юм. Энэ нь төрөл бүрийн амьтны дүрс тоглоом бөгөөд шоо орхон буулгаж лан цэнгэр үнэлэн хожилцох өвөрмөц тоглоом юм.
Томцуулын хүү нэгэн хүрээ болоод өөшөөр наадаж байхад багцууд хүүхдүүд хорл хэмээх Монгол үндэстний нэн эртний тогтоомоор тоглодог юм. Өвнөөс гадна Алтан уран хаачууд 100 цааст шар хүзэр хэмээх Ямааны эрсэг сэрс улт лээлдэж боловсруулсан өвөрмөц хөдлөрөөр нааддаг байсан нөгөө нэн ховрдсан байна. Ийхүү битүүний үдшээс шиний нэгний үүр хаяартал төрөлбөрийн тоглоом наадаж туйл сонсон бүхэл шөнийг унтлаг өнгөрөөх нь лам борхон тэнгэрээс задарч хүн бүрт нас уян хайрлан өглөг хишиг түгээх домог зүйтэй холбоотой ажгүй. Та бидний авчирсан зүйлүүд дээр энэ хадаг гэж энэ сайхан эдийн дээд зүйл байна. Цагаан сараар хадгийн мутаг учирч юм юундаа байдığım яг юунд яаж цагаан сарын бэлэгдэл эрх юмсанд хэрэгэлвэл зохилтой юм. Одоо хадгийн хүндэтгэлийн утга соёлын үед алдагдаж одоо уулаа болгон дээр л одоо юм мод хаданд өлгөж сэмрүүлээд л байгаль бохирлоор орхичж байна шүү дээ. Энэ хадгийн хүндэтгэлийн тал дээр жаа. Хаддаг гэдэг одоо Монгол цагаан сарын хувьд хадагтай цолох хоёр янзын байна. Хадаг барь цолох, хадагтай цолох. Одоо шинэ гэж юм да. Хадагтай цолох нэр ингээд голд ингэж рогоод ингээд ерөнхийдөө ингэж ийм байлаар ч юм уу. Хадаг барихад одоо амын дээш нь харуулаа тэгээд тань золгохтой танд ингэж үлдээдэг, хадгаа үлдээдэг. Энэ үл айтайхан. Хадагтай золгохдоо та өөрөө аваа дараагийн ахмад хүнтэй мөн хадагтайгаа золгоно. За их баярлалаа. Ингээд та бүгдээ эрдэм соёл албан байгуулдаг. За манай нэвтрүүлэг үргэлжлэж байна үзэгчдээ. Манай монголчууд хэлдэг хилцэх бүр нь ерөөл магтаал, хөдлөх бүр нь бэлэг бэлгүүн гэж. Ялангуяа цагаан сарын өдрүүдэд монголчууд маань дандаа л ам бэлэг өөдөө тэгштүүрэн үгцийг хэлэлцэж эх онжилуудынхээ одоо сайн сайхан бүхний угтал зөгнөл болгодог ийм сайхаар дүмэн. За энэ бүхний дээж нь мэдээж Монголын уламжлалт ерөөл магтаал. Ерөөл магтаал гэдэг маань угаасаа сүүлдээ яруу найргийн одоо их том дээд төрөл юм шүү дээ. Хүн болгон яруу найрагчийн ард түмний хүндэтэй шүлэгч нь байх амаргүй гэж нэгэнтээ иржний чанам хэлсэн байдгийн. Миний хажуу сууж байгаа энэ хүн бол Жамбын Дарамсэнг гэж одоо драмын жүжигчин мэргэжилтэй. Хөвсгөл аймгийн Галцсан явуул Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Гавьяатын энтэй уран бүтээлчээ гэж уран бүтээлийнх нь найз нөхдөд хүндэтгдэг юм хүн дээ. Та ерөөл магтаалыг яагаад ингэж голлох болов? Ерөөл гэж юм юу вэ? Таны ойлголтоор бол би өөрөө Монголын урлагч 65 оноос өдөө хүртэл ажиллаж байна. Тэгээд явцын дунд драмын жүжигчин би энэ ерөөл магтаал Монголын ёс заншил угсаатны зүйн талыг сонирхож өөрөө ингэж бие дааж суралцаж том багш нарын одоо шав болж тэгээ энэхээ дагуу явж байгаа хүн л дээ. Тэгээ Монголын ерөөл магтаал гэдэг бол дандаа ёс заншилтай холбоотой, ёс заншлаас үүдэлтэй байдаг. Тэгээ Монголын ард түмэн бол дандаа аштын бэлгээс амны бэлэг дандаа сайн сайхныг хүсдэг, өрөөдөг, үг болго үйлдэл болгон дээр нэгдэг. Энэ талаар бол одоо энэ дэлхийд товархан ард түмэн юм да гэж боддог юм аа. Хизэнээс одоо ерөөл магтаалыг голчлон суралцаж, судалж төмөн олондоо хүргэж эхлэв. Бас одоо таныг энэ ерөөлж магтаалж болоход нөлөөлсөн гол хүм хэм одоо мэдээж багш. 2000 оноос өмнө хүн би энэ Базаржийн баяр манай Вангна гэдэг манай Хөвсгөл аймгийн хөгжим дараамын шатрын хөгжимчин байсан. Аав нь одоо Базаржигээ Хөвсгөл аймгийн соёлын ордны бүжгийн багш бүжигчин гайхамшигтай юм бол тэрний удам залгасан. Энэ хүн намайг анх гэрлэхийн ёстой ордон дээр авчиж ерөөлж магтаас нэг юм хүн байна. Би яг зөв сонирхдаг байсан. Яг олон өмнө очицгаагүй. Тэгээ гэрлэх ёслын ордноос анх ихтэй юм да. Оюун чимэг дараагаа одоо тэр Гавьяат огт тэрний даргын үе байлаа. Тэгээ анх тэндээс эхэлж ирснээс хойш 2000 оны ихээс тэгээд идэвгүй хүртэл ерөөл магтаал гэж яахан дийлэнхтэй явж байна. Ер нь тэгээд ерөөлөлөгдлийг бол хүн тэгэж шууд одоо ургуулan ярьж чадах хэрэгсэ. Шууд газрын захиагаа тэгээд тэнд одоо тэр байгаль ард түмний амьдрал, Монголын амьдрал, сайн сайхан бүгдийг хоорондоо холбоод шууд л мөр холбоод хэлж чаддаг л байх хэрэгтэй юм бол. Энд тэгээд сүүлүүд бас их ховрдоо байна. Хөдөөдөл байна. Цагаан сарын одоо өдөр явуулж байгаа манай өв соёл хөтөлбөрт та магадгүй төмөн олон үзэгчтэй монголчуудаа ерөөлүүлгийн сайхан үгэн харамгүй харилж Монгол даяарын их олон сайхан ард түмнэн уран цэцгүүгээрээ мялаана гэж хүсэж байна да. Үүгээр манай өв соёл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар таны ерөөлөөр жаргах юм байна. Танд баярлалаа. Танд олон та бүхэн нийт энэ Монголын үндэсний телевизийн уран бүтээлчдэд уран бүтээлийг хамжилт хүсье. Та бүхэн манд хамгийн гол нь эрүүл энх байгаарай гэж
олж үсэ. Эрүүл явбал улсын наадам үзнэ гэж их насад орж хэлсэн үг одоо тэр гайхамшиг. Мундаг үг шүү. Тэр бол одоо эрүүл явбал ихийг үзнэ гэдгээс илүү хүчтэй сонсогдоод байдаг юм надад. Улсын наадам үзнэ гэдэг чинь. Монголчууд өргүүл уян өвчнгүүл жаргалан гэх үе эдээ алдвал багыг алдсан тооц, эрхэм нэр төрөө алдвал ихийг алдсан тооц, эрүүл мэндийн алдвал бүгдийг алдсан тооц гэж бичсэн байдаг. Ухаантнууд энэ гайхамшигтай үгийг бас үг болгоныхоо их хэлэх дуртай. Баярлалаа. За ингээд даруун сангийн ерөөлчд бас энэ ерөөлч хүн баруун гарт нэг сайхан алд цэнхэр хадаг бас мөнгө аягтай сүү тэргүүт байх бол хоолой гардаг ч гэж ярьдаг да тийм ээ. За ерөөлчийн сүү хадгийн төхүүлнэ үү хүмүүдээ. Хаврын үрээсний хавтаа сайхан баярын өдөр өтгөстэйсээ хүндэн золгож өргөн олноороо баясан цэнгдэг нь өнөр Монгол төмний өмнө өн эртний жаншил үлээ. Хаан Чингисийн хүчирхэг ажилсаг оюунлаг удам хамаг монголчууд таа бүхэнд сайн сайхны дээдийг хүссэн өрөө сар шиний мэндийг дэвшүүлэн айлтгая. Айл отлоороо амар амгалан элэг дэлэг аятай тухта тавтаа тагта сайхан шинэлсгэж байна уу. Зон олон монголчууд таа бүхэндээ заргуул цэлэх миний ерөөл гэвээс. Элгээрээ таа бүхэн инх хамглан төрлөөрөө таа бүхэн төг самглан өөдлөг хиймэрлэг өндөр насацгааж эвдээ байхдаа монголчууд хүчтэй байдаг гэдэг эрхэм гайхамшиг үгийг ямаг санаж Монгол улсынхаа төлөө мэдлэг оюун хөдөлмөрөөр зориулж зах зээлийн өнөө зарчимтай ухаалаг баян амьдарсгааж дэлгэрч жаргаж дэвшин жаргаж хүмүүжин жаргаж хөндлөгдөн жаргаж баясан жаргаж баяшин жаргаж он өндөлгөрч олон төмөндөө хайрлаж алдар ихнэр чинь алтан дэлхий төгөж сайн бүхэн танаа давтаа саар бүхэн танайхаа сайж ажил бизнес уран бүтээл хичээл сурлахтаа амжилт бүтээл гарган ард Монголдоо үнэлэгдэж хүнлэгдэн ажлынхаа газар эрхэмлэгдэн сэтгэлчин нарийн үүсчин дэгш ухаанчин сарвал агшинчин тунгалаг хэмэрчин бадрангуй байж өтлөгөө залуугаар ангилзаж өвдлөгөө эрүүлээр ангилзаж өөрчлөгдөгөө хэвээрэн байлж өргөөгөөрөө тавлаг таглаг өмс читгэр илэг баян өнөдөн мөнгө мандаж яргаж цэнгэж явахын özөйтэй сайхан өрөөлийг өргөн болон таа бүхэндээ дэвшүүлье. Бэлэг сайхан миний нэр бол бат сайхан орсголтой. Хорэ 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 хорэ